Хэн нь Ультрамены дотоожийг хулгайлсан бэ? Энд харагдаж байгаа гурван амьтны нэг нь Ультрамены дотоожийг хулгайлсан. A залуу юу? B гахай юу? C сармагч нь уу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн л зурилтыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол C сармагчин. Бидний харж байгаачлан тэр яг одоо Ultraman-ы улаан дотоожийг өмссөн байна. Тэгэхээр тэр бол хулгайч. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой бичлэгүүдийг өдөр болгон үзэхийг хүсвэл YouTube дээр Ноён Ногоон, Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад өдөр бүр цоо шинэ бичлэгүүдийг хүлээн аваарай.